Цацаа. 2 сарын 14 надтай ганц удаа л болчих. Тэгэл чимнийх. Ээ чи ярихаараа бүр тэнийг юм биш төө. Чи харамснаа. Хараа. Хөөе хайраа. Хайраа л та. Зүгээр аач дээ. Өнөөдөр 2 сарын 13. Юу хамааралгүй юм яриад байгаа юм бэ хайраа. Чи намайг уужилж чаач тээ. Тэхүү хайраа гуйж штэ. Йоо, хамааралгүй ч шиг. Ямар хөлтөө төмс вэ чи? Хайраа. Нөгөө нэг чиний дуртай мөнгө аксессуарууд байна штэ. Чиний дуртай ийм гоё мөнгөн бөгж зүйлт эмэг. Яа би дургүй дургу дургу. Нүдний шил. Нүдний шил. Мөнгө? Ааха. Ийм аксессуарны газар уу? Оо бүр төрөл төрлөөрөө байт юм билээ хөөе. Оо энэ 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 юу гэдэг вэ? Глас. А энэ энэ ч хүртэл байт юм билээ. Тэнд бүр амар гоё юм Хаана билээ. хаана хаана? Улсын их дэлгүүр дотроо. А гурван давхарт нь уу? Гурван давхар тий. Нөгөө Жанжоко гэдээсэн дэлгүүр үү? Жанжоко гэ. А тийм шүү дээ би тэрийг чи харсан байхгүй. Тэр бүр миний харийн дуртай зөндөө гоё гоё юмнууд Тийм билээ. тийм тэр тэгээд тэгээд яасан. Тэг яасан минь яар. Тэгээ харин тийм байлээ. Чи ямар тэнэг юм бэ? Тэгээ наадгаад хэлчихсэн юм уу? Тийм яасан? Яа. Өнөөдөр 2 сарын 13 байхгүй юу? Юу 13 яриад байгаа юм бэ хайраа? 13 13 л гэдэг. Юу 13 юм бэ? Үгүй энэ ямар мэдрэл муутай юм бэ? Тийм муухай мэдрэмжгүй байхтай тийм би ер нь салнаа сална. Хөөе. Наадах чинь чамд юм авч өгөх гээд байгаа юм шүү. Эрэгтэй хүмүүс чинь авч өгөх гэж байгаа юм аа нуудаг байхгүй юу? Эхлээд чамаас асуусан биз дээ тийм ээ? Тийм. Тэгээд чамайг дуртай хариу үйлдэл үзүүлэн гот чинь аа дуртай байгаа мэн гэдгийг мэдээд тэрийг гинт 14-нд өгөх гэж байгаа байхгүй. Нэрээ тийм болов. Эрэгтэй хүн чинь тэгдэж штэ. Эхлээд ингээд өөр юм ярьж байгаа юм шиг тэр өгөх гэж байгаа бэлгэнд нь дуртай байна уу үгүй байна уу гэдгийг мэдэж аваад тэгээд авч өгөхгүй гэж хэлэнгуутаа яг 14-нд surprise болгоод өгдөг байхгүй. Аа тэгвэл надад авч өгөх гэж байгаа юм болов уу? Тийм штэ. Гинт авч өгөнгүүт чамайг яаж баярлж байгааг чинь харах дуртай байдаг байхгүй да эрэгтэй хүмүүс чинь. Аа яана тэгвэл тийм гоё дэлгүүрээс надаа яг миний дуртай юмнуудыг авч өгөх гэж байгаа юм биш. Үгүй. Яна би тэгээ зөрүүлж юу өгөх юм бэ? Валентинаар чинь би эндээ бэлэг өгдөг үсттэй. Ээ өгөх юм байхгүй юм. Байхгүй мөнгө байхгүй. Нүрээ. Надад мөнгө байхгүй. Чамд бас мөнгө байхгүй мэн тийм ээ? Тий, юу надад амар мөнгө байгаа гэх чам шиг ирдээ. Би чамд нэг арга зааж өгье. За. Шууд залгач. Залгаад яах юм? Шууд залгач аа ярьж байхад чинь би үг хэлж өгье. Шууд уу? Тий. За чи газар дуухгүй. Би чамд шууд мөнгөтэй болох юм. Байна уу? Цагдаа дээр. Би цагдаа дээр юм. 200 к явуулаад үгүй. 200 мянган төгрөг хэрэгтэй юм. Яг одоо явуул. Чи яг одоо явуулчих. Надад хайртай. Чи надад хайргүй мүү? Хайртай үстэй. Яг одоо явуул. Яг одоо явуул. Яна ингэ болж байгаа мó? Болно, болно. Яна явуулчлаа штэ. Хараад ирсэн. За. Мөнгөтэй боллоо минь. Үгүй яна болох юм уу? Өөрөөс нь мөнгө авснаа өөрт нь бэлгийг нөх юм уу? Яа. Зүгээрээ зүгээр зүгээр зүгээр. Яг уу юу очих вэ? Та ямар бэлэг авсан бэ? Үгүй хайраа. Юу авсан юм бэ? Гэгийн хайрын Валентины баярын мэнд хүргэе. Йоо, миний хайр чи бараг надаас илүү романтик болсон юм биш үү? Надаа юм уу? Тийм чамд Йоо. Ямар гоё юм бэ? Дотроо данс марстай ямар гоё юм бэ? нэг гоё цэцгэн дунд нэг ширхэг дарс гоё газлээ. Миний хайр чи бараг надаас илүү романтик байгаад байгаа юм биш үү? Миний хайр тэврий. Үгүй. Юу? Миний бэлэг яасан юм бол? Оо хайр. Харин чам руу бэлэг авах гэсэн бүх мөнгөө шилжүүлсэн. Миний хайр эсвэл энэ вайныг нь авах юм уу? Муу хэрэг. Яг уу? Муу вайн хэрэггүй. Бүгд чинь заа заа яах юм бэ яах юм. Одоо л нэмэгтэй хүмүүс цэцэг авахаараа баярлдгийг ойлгож байна. Монос цэцгэлийг цагаар би чамтайгаа Галс тулранхан учирсан Чамтайгаан би За. Надтай нэг л удаа болцчооч. Чи ойрхоноос харсан чи ямар царайлаг юм бэ? Тий. Болцъё. Чон харамсна гэж хэлээ үсттэй. Ой, нарка. Хайр хайрын жаргадаг.